Мен дэ цугаар сайн байсан та. Көк тэнгэрийн дуур байсан көк толгото монголчууд. Нарт дэлкэн олон амтн улаан залаат нар. Манай Шинжаангийн ахт өнөр садан төрлөнөр. Цугаар мен сайн байсан та. Өндөр би татанда нада лагман гэж үзэл харайна. Одоо ихэлхэн. Лагман гэхлээ хөөнө махын бодонцөг мангирсан амтайхан улаан бурш. Гашун бурш адамчи Бурцэг энэ пикине цагаан ууган ацлык шилифтэй гэж нэ халимгэр сэлдири бурш мудэ гуйр цагаан бурш энэ тамат адамчин одоо Үлэн усаар илтгэн. Амрадгийн шулуун болно гэдэглэ. Гуйрийн. Давсан усны тааруулах хэрэгтэй. Давсны хөлхлэр сунахшы багуулхлэр нь бас сайн болохшы тасрад. Давсын тааруулах хэрэгтэй. Тим хатууш тим жойлмш. Гуйрын усын дааруулах хамгийн гол. Гол юм нэнтэ мэнэ гуйрд байна. Гуйрын усыг тааруулдаг. Давсын тааруулдаг. Жойлон хатуугийн тааруулдаг энэ хамгийн гол юм. Гуйрс эс сунхла лагма бүшка. Эндэр манай гэрте Витях хэрлэ. Витях май. Бул хлауда мини күнтэ сэн. Хэлмэг ахы. Мана хэлмэг сойл. Монголын сойлыг маданд эн. Цакан медайгар. Одоогийн интернетээр их дэлгэрүүлж яддаг ач тустай гэн тэгээд эндэр лагман гэж ягж яана. Тэгээд Витяхыг тавхойлон күнчэгээд лагман гэж ягж. Метро метроийн ногоон нэрийг халимгаар мини метрогийн нэрийг цугийн витях мэднэ. Энэ күн дээр халимгийн цугийн өмнө амтан боловч хэн ургалан бол ургамал боловч хэн цугийн өмнө нэрийг энэ күнд байна. Энэ күн мэднэ. Яг хадгалж яах. Күштэй күн. Монгол өрөө гэж гэнэ. А китти яаж гэнэ энэ гуйрыг? Гурил. Энэ чинь миофон. Миофон. А скиттер. Одоо энэгийг нь элтсаас хоран чин хуйр элтгэ хуумян гинэ. Китэдгээ сурхарай. Ну тэгээ би суби умар сонь юмснаа. Тэгээ жүрсэн цагтан бас элтэн бас мэдэ дахэ китэ кэн сонь юмснаас. Даса даул дэ. Даса даул дэ. Гурэл осарин гинэ. Мука. Теста. Энин теста. Теста. Хүрэн мука дэ. Мука. Мука, да. Ага, да, ручи керекте. Арамтау сөрімені там бұлда дака дейлтік керекте. Биоден қашын бұрш, әмтәхін ұлан бұрш өйрек еге талықтад. Адам чин таматта не елуэлі деген. Лагмау хуусын жақ кенем. Амтықта ұлна деген. Жоо хэрэгтэй. Гүлэнүскигээ. Гүлэнүскигээ. Эн перц. Игээд авчих. Сэнч.
Хальсин юм байна. Үнхий юм байна. Хальсин мадны хэрэггүй. Кэрччихэв я. Хүнтэй өрмөд найжнар дараада юу ихсэхэд сэднэт ямар хот сэджэнэ бичтэн дөөрийн битад нь тэгээд үзүүлэх үү. Таасгч जैन үгээ бичтэн. Ослог шилэгтэй кэрччих юм байна. Asıl işlerde kitler kitler gibi şeyler ne? Çinçe. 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 Ben. Çuçe. Çuçe sen oğlan sen. Ay bu ne sürü? Tudu. Tudu. Madem şimdi yani yüğün. Yani yüğün. Yani kesin Türkiye'de şimdi gizlük. Yang hiyil bir adet kendi, şimdi hava. Ya çok erzim birin edli olduğuna sayıkın özü ne? İyi, ben kesici kesici. Dala gödülmüş hani, kesiciydik. Dakane geçtik gerekti. Dakane geldi, tosturuk et. Dakadan bulu çık gerekti. O iki geldikle ne koyur sen bul ne? Lağıma bulduğunda madın Şincan ödür olun gerçekten geydikti hoti negin. Энд амтэн тэгээ хийж явах шиг. Тэгээ дасч явгий гэдэг. Одоо та над үзүүлээ зааж ийнэ. Дасч чадхаа гэдэг. Та нэг кэрчээс юу? Бид яа. Эртэн ирж хийж идэх шиг ээ. Оо, кэх тамур. Ногатай, махтай, уйртай, итгэх көнгөн. Кэх тамур. Гэсэндээ үлтэй, сайн хут. Басадаг чиг гэдэг. Тэгээ та над үзүүлээ. Belin kecem neydi? Gürle.
Öldürülən təbcə oxu kərkdə verin qeyd. Nə o da xadın olsan təbcə gördün? Endi. En olsun bu çıltıl. Qoyur nevçkən amrik. O da bədən noğagan vurxudun. O da qalan zəkət noğagan vurya. Tosun nevçkən alısı soran maxan qeydəxin. Körün maxın eskilə üsürünə. Səndərin en xatogun kəxim, enin bütçülü üldə çıxın. Soyu soğuz. Xabun ısınasın. Keçikin düşürüz. Oğan belim bol var. O da qoyuran kəxim. Nə o da qoyuran son qoxum. Öndür uçsun, davusin, tar olc. Amrılığımız tar olc. Sun cəniz. Zərində qoyu tasır edənə son qoxuş. Үлтсін ғойран еген мен бүркедәк кепті. Олар, пакеттер. Бізге царсы жөтіклерінің, хақсы жөтіклерінің өзді тасырының. Ода, ұсын бұтсыл ода ғойран чарқы. Lagmana qoyurik, quru minyot çanlıqına bol dənə. Şulun boldu qoyurin, qara kesin qoyur, ötxət şulun var boluna. Çansın qoyuran avın, keytin olsun təbək kəkdə. Erküş keytin olsun, təsiklən nalıb nə. Байыртақ кейсі қотының белі болуға, бәрдің сәйіқін одан күні амысы жүрсі бұл. Ода лағыман кеті қот, ем қот. Ода қойран тәвәт, ең оғаған дейін кейдейді нәрін. Суғыз қатын, зоғылыз қатын, амысы. Өте яқ. Ja, so ist es. So.
Тэгээ. Аха. Оо. Биэн сэн. Үнэн басэр сэрхэн. Тэгээд одоо энэ төр Вики Ахмаир ба тэгээд лагманнан болова. Одоо хөөксөс дуртай энэ лагман бол. Тэгээд одоо гейм өвчнгөө зугаар гейм өвчнээсэн эртхэн арилаад гэртээ байхлаар нь үлдэх хотан гээгээд гэрт хүлсэн байр нуцхатан. Нэ, зөв үстний. Амстан. Ардас никэрэх эндрэлс нормал татаа. Эндрэлс хот малтартан болтга. Хот кешнэс нь өглөөнэс молтга. Кеш хот нь амтар шимтэй болтга. Физэшн дуту юм бича яртха. Тихтха. Яна. Гуйр нь ус уутн. Аа. Ийм ус дэж гэн лагман ицсэн гэн ардын ярих гэж гуйр. Манай ахын тийш гэн. Чи мах ицсэн гэн шөл нөх гэдэ. Тэгээд Кезенес мана юхнер шөл утхаг ад дарат келсин юг болжин. Махин ичгэ шөлнэ суухна хулхаж болна. Хулхаж болна гэж. Яг метр багчууд бичгдөөд тэнэс ягаад юм ягаад шөл уудаг. Энэ гуйрын ус уудаг. Я халуу болжин тэгэл сайнэр сайн шингэнэ. Нэг күн нэг ад хүрэд лагман ида гестан гөрөх онхо хотын шингэнэ. Тэшгэр мон кисиг гэдэг. Малдын гэдэг бамас уу. Одын нэг гисмэл дээр ихлэ. Тэнийг айлас лагман ичиж. Тэр өссөн үүж гэж лагман өссөн үүж гэж. Тэгээд тэр хүн яваа тэр айлдаа надад одоо лагман өссөн сурад уугаад мандрыг одоо. Лагман өссөн сурж уугаад тэгээд гисэн идэгсэн гинэ. Тэндээ нэг лагман ичсэн гэнэ ирэх шаард энэ гуйр нь ус уух гэрэг. Субим мучерта. Субим мучерта. Мөчөө мэдхлээ тэрлээсэ. Халуун юм надаа гээд урхлаар шингээж байна. Яг хэвээр хурц юм уу яах нь үчиг. Яа тэгээд одоо харшам болт гарсан махна заагаар шингэтхэ. Эндэр гарсан нар нь. Эндэр гарсан нар нь маа дээр тагаад хай эндэр уулсан хот маа дээр тан уулхаа. Кээс хот нь шингэтээ амтаа болхаа. Утнастаа болхат нь удаан жиргэл болхаа. Хот кээсэн күйнэ газны гарны алтан болхаа. Тэгэд амтэн 6 зүйл ам болон эдэлт хаа. Амтэн 6 зүйл гэсэн витах гэн бурхнаа номд байна амтэн 6 зүйл. 6 зүйл амтэн гэсэн кежиг тайлбар. Бурхан төрөм болсон бурхан тэгэхээр асар гэдэг асуур гэсэн. Тэгэхээр күнэ орно. Адусна орно. Тэгэхээр биртгэрэг бирут гэсэн. Тэгэхээр тамын амтэн. Тамын 6 юм. Тэр 6 зүйл амтэн дотор. Тэгэд мадын тэр ицэн уусан хатан ашалат ю дэжин ига цасугя цаслэр клет клет тэр цугицэн у хотэ тэр зурга жүйнэт тэ бас тусчана күржэнэ дэ тэгэд тэр бирдгэсэн сааны сүссэн тэр мана ин газвэр гэд бэсэн ю колон до ходжэн тэгэд тэр бас икэ сакусын болж байгаа Сапсын биш тэр ивэм юу хазатар күрлүгө тигэ тергэ бэ нэ газар ивэ бэ тигэ энэ дэжэн өрөксөн цагтээ юрарай фэс нэ я часо кейсэн цагтээ тэр тэнд тэр аршан күрчэн атте тэдний энэ чуга хотын үнэрэр бэ бэс улс бодын тигэ юм учиртай юм же тэр бир гисэн бирут гисэн гаводын дух бодын тэдна гисэн им цагаар гэстэ Яка хоол бохла тере юна жүзүрүн сүвин эдү. Вот тигат игатен нернуга хурган нигат аршалат игат о майны да харахым. Алтын делкадан. Алтын делкадан нигат сай сагын үссин
үхнэртэн зулан жойнэнд нэг атэ ашаад яхла тэлэтэн күттэг хан тэнгэрдэн хатны тэн мадиг цуна уусун цагтэ тэн тэн чигэн хамд тэгэт уус угаат цадат цара хэдэ ханэд тэр муу юмны карадго шара хайдык тэгэт тэр кэсэн юрэн юн тим учтабыт.